No, I turned wrong. Left your heart torn. Is that what devils do? Took you so long, where only fools go. I shook the angel and you. Хэрвээ чи хийгүү бол төгсгөлийг нь мэдхгүй. Хэрвээ чи хийж үзээгүй бол үдүн гэж байхгүй. Оролдож үзээгүй бол үүнийг хэцүүг нь мэдрэхгүй. Гэхдээ чи үүнийг мэдхүү. Хүн үүрт боломж байдаг. Энэ алга ташилтын чинь өнгөл дээр гараад юу харагдахыг амжилтанд хүрэх тэр мэдрэмж. Өөрчлөлт мөр байвал яг одоо ихэс.